Gerne natürlich. Okay. Jeva, ti ga jaču vaj, juudu uhtču. Pii, et tint nu, uhtku tint nu, khatka tint nu. Aa, ta tiktik. Aa, tiktik chikshig te bii bur. Nada yursan tiim khurk khugchiltei hun yu aldadgui, gans l... Hoir l khun tarla. Дээрээс хөгжилтэй болоод гэж болно аа. Аа за. За бас болно шүү дээ зүгэл. Ойл ойл одоо шүү шүүлэгч юу. Тэр ма битэри маргааныг эцлээд. За. Тэр энэ зэрэг. Бэч тач хоёрт. Аль хоёул хоёрт. Камер руу хаар. Камер руу хаар. Камер руу хараач ээ. Өөр төргөө биш. Та камер руу хараач яага энийг доо байли. Одоо би тагаас би биш манай үзэгчд бас энжээ тоор шүү дээ. За яли. Я камер руу гоё кул мул хараа дээ. Нөгөө яад үлээ. Ингиш. За яли хараа л та. Өчи хич та. Түрүүнээс хүмүүс намайг сонгоод манай найз хөрхийн сонгохгүй багтаал. А тий. За яли манай одоо манай үзэгчд хариулна шүү дээ. Хин хөрх юм байна. Хариулах нь арай. Хариулах нь. Хариулах л та хин царилаг. А цагаана юу саарлаа юу? Оо нэр мөр өгчөгцөө. Гин тэгээ тасчих авснаа тэг ивлүүлээд амар амар бичдэг байх өгдөл. Энэ тухай бол би ерөөсөө бол огт бол бодоог байна. За айгүй яг уу тоо ихт тэнийх амар амар юм яриаггүй шүү дээ. Зүгээр л нийл юм асуулаа шүү дээ. Харин сая чинь хүүхдүүд таарснаа юу яагаад тээ бүгийн зэрэг дунд тороо гаргаж байгаа. Харилцааны соёлгүй болчих. Оо тийм үү? За за хүнд хөвчлөлтэй хүн байна уу те? Я на мно. Ew! What the fuck? Оо, энэ сая амнасаа юу гаргач ба? Оо, мэдээ. Уу талчсан юм чи ари вейв сорсон уу юу? Зүгээр амнасаа заах утаа саагч ин хөөе. Юу вэ? Саяны бацаад хэдтэй вэ? I don't know. Өчнө өөнийх хин блэ? Хин блэ? Риона, мөн үү? Мэдгүй. Тийм ээ нөө. Оо, тийм лээ шүү дээ. Оо, тийм лээ шүү дээ. Йой. Тийм ээ нөө. Тооч одоо юу нэг хайлгааны баяр маяр гэдэг яачхан одоо. Яачхан. Мөн үү биш үү? Ирэлцлээ шүү дээ. Аа, бүр тийм танигдахгүй байна уу тий? Чиний нүд мүд бол өмнө гоё юм аа. Яа. Аюурастай нүд амар шүү дээ. Нүдэрэ барьж битэн. Тэгээ болохгүй л чинь шүн зүүдэнд ч орно. Зүүдэнд ороод ирчихвээ. Йоо, за яшгаа чамаас ажиллаа. Ой, зүүдэнд ороод ирүүд ой, тэгрээд авъя ёо. Оо, ямар цагаа юм уу? Тогсон бай, өөр зүүдэнд орж айлгсан шүү, өөр айгаад. Өөрөө зүгээр би ч амаа айлгахгүй. За за бас сайн нэг өгөө буцааж авлаа. За. Зүүдэнд орох байхгүй. За тэгээ юу хий захав гадаа? Гэ юу ихтэй тэгэл байж л лээ штэ тэгэл сууж лээ. Яг яагаад гадаа сууж байгаа? Яагаад гэж юу? Яа тэгэл тэгэл. Зүгээр л сууж ин машин дотроо сууж лээ. Хүн чинь тэгээ гэртээ суудаг юм шүү. Гарч ирээ сууж болд нь штэ. Тэгээ би ч машин болохоор сайн мэдгүй л байл та. Бас болох л энэ. Тэгээд бол гэрээсээ хөдөлж байгаа машинд орж ирж сууж байгаа тий бас. Аа, яа. Ямар сайн юм бэ? Та нар тэгдэг. За. Гэн. Ямар сайн сонин л тий. За. За за. За чи тэр нөгөө байж ээ гэдэг бүжиг үзсэн үү? Байж ээ. Би чамаа карал шиг тэр чамаа харилдаггүй. Байж ээ. Би чамаа карал шиг тэр чамаа харилдаггүй. Байж ээ.
Аа, энэ машинда зүгээр суугаагүй юм шүү дээ та хоёр. Сая юу уусан? Ундаа уусан. Айлын хари. Нэ заа да одоо ундаа хагаад бас. Ундаа гаруулж штий яах вэ? Яа. Яа. Живжээ даарэ. Сая нэг шал өөрөнд амар залгил залгилж байна. Тэгээ ундаага дараа нь нөгөөхөө гаргаж ирэхгүй өөр юм хайж байгаа. Тэгээ тэгдэг. Дараа. Аа, за. Чи ус яг усуу наа чи. Амдийн бах тээ. Хараа. Амдийн бах. Юусуу тээ нэг ши юм хүн байхгүй жагс төөр. Харин тий. Чи ч бүр зарахгүй ярахгүй тий. Сурцсан. Сурцсан. Тийм л. Одоо ингээл чи ингээл бүр жимсэн амт мамттай юм шиг санагдал. Аа, сүүж юм уу бүр. Тэгээд ганц цэцэндээ шүш. Аа, яа, яна. Яа, алах нь хөө. Аа. Яа та. Яандаг ванд чи шүү. За, яха бас. Бас тэ эмхтэн үуч бас тийм байж болох ах уу? За. За. Өөр юу байна? Өөр юу байна? Тэ өөр одоо өөр юу байна да над машин дотор чинь. Өөр юу? Тэрээс л хармаар байна. Тэ. Өөр юу ах вэ? Хараа уугаагүй шүү. Гэтэ сүулт намаа. Спрайт ууж байгаа шүү. Ах талаар. Нэрэ. Сашаал өөр юм гүт хийтэл залгилж байна. Гэтэ би одоо ингээд машин дотор уух яг юу нь гоё вэ? Чимээгүй гоё. Чимээгүй гэсэн харах уу те ингээд амар шүү. Би ингээд гинттэй ингээд хараа зогсож байв яг машин дээр зогсоод. Нөгөө чангуул тэгэл ороод ирлээ шүү дээ. Гэхдээ тийм юу ч ярихгүй ингээд нүд нь ирлээ. Зүгээр ороод ирлээ. Оо чи нөгөө хин биш шүү дээ тий ороод ирээ гэдээ одоо шүү дээ. Тэгэл өөдөөс чи амар энийгэл ингээд очвол яах вэ? Би нэг юм бодохгүй. Оо ямар солилт юм зөө. Энэ хоёр ч усхот л байгаа байх. Яг олон жил ганц би явсан хүн болж байгаа юм. За. Тэр тийм шүү нэрэ. Та хоёр олон жил ганц би явсан юм шиг үн тий. Гу. Аа яа. Манай энэ л тэгж ярьж байгаа байхгүй юу? Аа ёо. Ёо. Наа бичиж тэгж отороо үгүй шүү. За. Та хоёр за одоо нэг баруун гарт талдаа байсан юм аа харалч. Баруун гарт талд байсан юм ди. Зүүн талд нөгөө зүүн талд ч байсан юм аа. А энэ хоёр аяг. Хоёр аяг. За. Тэгээд гой спрайт авгаарэ. За. Бай. За хамбараа. За бай. What the fuck? Чо унтаа шигсэн юм авч тоглоод байгаа. Унтаа чи. Унтаач. Унтаач. Ой, шалт байна да. Унтаач. Ой, стрим идэгч ач. Ээж авч ханагаа. Ха? Гэрийн хамт ханагаа. Байхгүй. Тэгээ, тэгээд чи хэдэн настай? Битгүй. Бра, хэдэн настай бэ? Насаалч өч. Хэлэхгүй. Шалтан байна мэ нөгөө юу гинэчээс. Шалтан бацаа. Тэгснээ юу минь PUBG тоглохоо байлмал гинэх. Би ерөөсөө PUBG тоглоо. Чи өөрөө дондсон юм биш үү PUBG-д? Би дондаагүй юу PUBG тоглоггүй л дээ. Дондтэй ингээд яриа дондаагүй. Нөгөө нэг дондсон юм уу гэж асуугаад дондаагүй үг гэж хэлгээр дондсон байдаг хөөхгүй. Оо би PUBG тоглоггүй дээ. За өшөө юу гэмээр байна? Шалтан байна даа мэн даа. Тэгснээ стрим хийдэг ихч яаж юм маач юм кино үү чи хинээ сурсан юм уу? Хөөе сурсан. Ямар хүнээс? Ээж авч чинь гэрийнхэн чиний хажууд ингэж ийм үг хэлээд байдаг юм уу? Аа. Хоц галбал аваа байна. За одоо тэгээд энэ хэсгийг тасдаж аваад reel олгож оруулаад 3 сая хүнд үзүүлээд ээж авт нь харуулт хийв байгаа зү, тэ? Тэгээд энэ хүүхдгийг энэ хүүхдэд ээж авдаа нэг зодуулах алганы юу дүүлээ? Таа сала бав амтлах бол гэдэг л юу гэдэг л алганы амт үзүүлнэ гэдэг л. За мэдхгүй ямар тач нэг юм болох байхаа шийтгүүлэх байх. Ээ бой. Оо. Ам гоё вэ нэ.
Яа, энэ ч чадах юм аа. За. Өмөр гой янаа. Гой янаа. Энэ залуутай танилцах юм уу? Аа, яа. Яа, гой машинтай танилцах уу? Аа, чи яах юм охинтой танилцах юм уу? Оо, дуртай. За, өшөө өөр сайн сайхан юу байна? Тоор чари яриул ярьчихаар юм шүү. Оо, ярь шүү дээ. Яриул янз янз яриагаар ярьж чадна шүү дээ. За, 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 саяны хаал нэг юм байна тийм үү? За, дараагийнх нь 2024 оны 10 сарын 31. Монгол улсад хайлын үний баяр тэмдэглэхээр хідэн залуус өвдөд ОМ ТВ-р лөө орцох бол. ОМ ТВ-д ороод явж идэл стрим хийсэн 300-400 хүн үздэг нэг бүсгүй урдаас гарч ирлээ. Тэрний харсан залуучууд оо яасан гоё хувцтай юм бэ гэж хэлэхэд минийхийг энэ 10-аас үнэлээд хувцсыг мань үнэлээд өг гэж хэллээ. Тэгээд тэгэд үнэлж байтал тэр бүсгүйгийн ард нь нэг зүйл хөдлөв. Хөдлснэг нь гайхсан залуучууд ард чи юу байна гэхэд ой манай эмээ орж гараа яваад идэг юм аа гэж хэллээ. Хай миний хөвгч цаахан уу. За, одоо сасал. Амны надад наа хөнгөлтэй гэдэг аахгүй. Өнөөдөр хаалганы яаж дарах гэх юм бэ тэр тань мөнгө байхгүй тэгээд гангаал яваад ийн үү. Та хоёр ч айгу гой машин зашин зав юм шүү. Тэгээ мөнгө байхгүй юм. Бүх мөнгө хайц. Интээд мөнгө. Хамаг байдсан мөнгө бид нар харин бензин төгсөн юм тэгээд гадар дотор авах мөнгө байхгүй. Тэгээ бензин л байгаад нүүр юм байхгүй. За, одоо дахиад саняха дахиад нэг явчих та. Саняха дахиад нэг үү. Юука. Бага зүүч байж. За, ямар баг юм бэ? За. Хайл юу байна энэ чи одоо муу юм байна даа. За, хайл юу вэ? Хайл. Энэ бол ёсын даг гэдэг юм. За, хайл юу вэ? Хайл юу вэ? Аа, за, бас хоёул бас барай осод аам шуулаа харма. Болж штэ. Аа, болж штэ. За, чи зөв хоёул яг тоолж байгаа зөө. Яг зэрэг зэрэг яваа зөө. За, 1 2 3 и юу яа. Бэчи. Бэчи. Би чарал гэж хэлсэн. Бэчи. Би чарал гэж хэлсэн. Чарал. За наач удаа хагар ингээд лайлаа. Лайк маягаар сапруу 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 дараа. Тэгээд зургамрыг андараа тэгээд үзээрээ. Юу зүгээр юм уу бисхүү тэгээд удаа зүгээр тахсан юм байна гэсэн. Хүн лайк дараа бас уран дээр гараад байгаа юм уу юм аа. Реклама яах вэ? А яа за яшга за чи реклама хийх юм уу? Реклама явж штэ. За за ингэж хойло үзэгчдээс юу нэг хамаагүй бүтээгдэхүүний нэр авъя заа ёо. За тий тэгээд тэрийг шууд тэрийг шууд шууд зүгээр шууд реклама шүү. Хараа арх гинэ. Оо хараа арх. Хараа арх. Хараа өөрөөр хар Чингис юу юм. Монголын хамгийн түгээмэл болсон. Монголын хамгийн алдартай хүн болгоны хэрэглэх дуртай. Ахчууд бидний хэрэглэх дуртай. Хараа. Аа юу энэ? Энэ хэрвээ ганц балгаад багдаж ивэл энэ нэг том руусан цаг орно. Хэдэн бол? Яй. Тэт зур. Асас